또 어떤 남의 활용고로 Эзэн бол миний хончин надад дутах зүйл өгье. Ургамал ногоон бэлчээрт тэр намайг хөвтүүлж, усны дөлгөөн тийш нь тэр намайг хөтлөн. Амин сэтгэлийг минь тэр сэргээдэг. Нэрийнхээ төлөө та зөвтийн замаар намайг хөтөлдөг. Үглийн харанхуй хөндийг туулсанч хором угаас би үлээ. Та надтай хамт байгаад тайвшруулна минь таны сава таяг билээ. Өснүүдийн минь өмнө та надад ширээ засаж өөрийн минь толгойг досоор бас тосолжээ. Аяг минь дүүрч бэлхэн юм. Сайн сайхан хийгээд хайр инрэлтэн. Насан туршид минь намайг лаптая дагна. Эзний өргөөнд би мөнхөд оршин суун. Амен. Амен. Бидний маш сайн мэддэг үг байна. Туулал номыг бид нар Туулал номын 23 бол энийг мартах боломжгүй шүү дээ. Маш их чухал. Давид хааны итгэлийн болол гол төв болсон. Туулал номын 23 гэдэг мэн урт бүлэг биш ч гэсэн. Энд бол үнэхээр сүнслэг үг. Тэгэхээр бид нэр Туулал номын 23-ыг харахтаа маму өнөөдрийн хүртэл уншсан Туулал номыг харахад Давид хааны сүнслэг тэр мэдрэмжийг бид нар үгүйсгэх боломжгүй энэ хичнээ дүүрэн бэ гэхээр энийг бол явах тусам өшөөлө гүнзгий ойлгоно. Давид хааны хувьд бурхны тэр гүнзгий хүслийг ойлгож, бурхны зүрх сэтгэлийг ойлгож итгэл гэдэг нь юу юм бэ гэдгийг маш их гүнзгий ойлгосон, маш их сонин. Хуучин гэрэн дээр бол үнний үг байхгүй байсан, Есүс Христ ирээгүй байсан, дахин төрөх боломжгүй. Үнний үг нь айн болон сүнс гэж эзэн хэлсэн. Ивэл нэг үслээр дүүрэн Иесусийн дотор. Гэтэл Давид хааны хувьд бол тэр болгоныг үзэж мэдэх боломжгүй. Ариун сүнсээр болвол дүүрэн байх тэр боломжийг бол хүлээн авч чадаагүй. Гэхдээ ариун сүнс бол хуучин гэрээн дээр хүмүүсийн гадна талаас ажиллаж байсан бөгөөд энэ болгоныг Давид хаан бол бээр үзэж мэдэж байна. Тэгээд үнэхээр тэр ариун сүнсний гадна талаас ажиллаж байгаа тэр бэлхам дүүрлэр өөрийнхөө итгэлийн амьдралыг илчлэхтэй. Хэрвээ энэ үг хуучин гэрэн дээр байсан үгэ гэж хэлээгүй бол энэ бол үнэхээр ивэл ерүүлэр дүүрэн үнэхээр сүнслэг үг байна гэж энэ Туулал 23-ыг харах боломжтой. Бөгөөд Давид хаан тэр хэмжээгээр маш олон зүйлийг бол үзэж мэдсэн. Тэгэхээр бид нэр энэ үгийг харахад хэдэн зүйлийг ойлгох боломжтой. Давид хааны итгэлийн амьдрал гэдэг мэн. Энэ бол сургаал биш байсан. Давид хаан ямар нэгэн юм их сураад, аль эсвэл эзний өдөр Библийг сураад, аль эсвэл сүмд очоод ямар нэгэн сургаалыг сураад, аа бурхан ийм бурхан юм байна, аа бурхан бол ийм бурхан юм байна гэд тэгээд тэр сургаалын дагуу дагаж яваад тэгээд тэр бол бурханыг бол ойлгож мэдсэн биш үү дээ. Гэтэл энэ Давид хааны хувьд өөрийнх нь сонссон зүйл байсан. Хоёр зүйл байсан. Нэгт нь бол тэр хуулийг сонссон, хуулийг хүлээн авсан. Хуулийг зөвхөн хуулийг хүлээн аваад зогсоогүй, түүнд иш үйлчлэгчээр дамжуулаад түүнд амлалтаа өгсөн, гэрээгээ өгсөн. Тэгээд тэр бол итгэгч хүний хувьд бурхны өмнө бурханд алдрыг өргөж итгэлийн амьдралаар амьдарч бол хичээн зүтгэж байгаа тэр Давид итгэлийн амьдрал хаанаас гарч ирж байна вэ гэхээр аль нэг сургаал би сурсан учраас би энийг дагаж хийж үлдчихэж байгаа юм бишээ. Харин Давид хааны хувьд
итгэлийн түүний итгэл дотроос гарсан гэр итгэлийн илчлэлт байна. Тэгэхээр бид нэр дуулал номыг харах юм бол түүний хувь сургаалыг сураад тэгээд тэр сургаалыг энэ дэр бичсэн юм биш, харин энэ дуулал номыг харах юм бол энэ бол түүний өөрх нь үзэж мэдсэн зүйлүүдээс бол гарч ирсэн. Тэгэхээр энийг харах юм бол за тэгэхээр итгэдэггүй библийн судлаачид хүртэл энэ үгийг хэрэгэлдэг байна. Би үхлийн харанхуй хөндийг туулсан ч хором, үхлийн харанхуй хөндийг туулсан ч хором угаас би үл айна. Та надтай хамт агаад гээд энэ бол маш их сайхан бичсэн. Тэгэхээр энэ бол маш их гоё бичсэн үг байна. Харин Давид хааны хувьд бол маш их сайхан гоё бичгийн тулд бичээгүй бөгөөд үнэхээр Давид хааны хувьд бол энэ үхлийн харанхуй хөндийгээр бол туулсан шүү дээ. Давидын итгэлийн амьдрал гэдэг мэн. Түүний зовлон дотор тэр зовлон хүмсэж мэдснээрээ жинхэнэ бурхны өмнө бурхныг би бол ингэж үзэж мэдлээ. Өглийн ямар ч өглийн харах хөндийг туулсан хорм муугаас би үл айна. Би бурхан бол надтай хамтаа гэсэн тэр итгэл бол энэ дуулал номын 23. Тэр өснүүдийн минь өмнө та надад ширээ засан, өөрийн минь талаг дасаар дасасан энэ болгоныг бол Давид бээр үзэж мэдсэн. Давид хааныг унтаж байхад Давид хааны царайг хараад бол алах боломжтой байсан ч гэсэн тэнд бол алаагүй шүү дээ. Голиашийн өмнө ч гэсэн. Тэр бол Голиаш өмнө бол зогсож байсан бөгөөд түүнийг бол барьж идэхэр тийм том хүн байсан. Тэгээд тэр бол тийм дайснуудын өмнө зогсож байхдаа бурхан энэ дайсны өмнө надад ширээ засаж тэгээд өөрийн минь толгойг тосолж энэ бол тосоор тосно гэх нь бурхны хүч чадлыг хилж байна. Тэр бол өөрөө энийг бол бэрээ үзэж мэдсэн учраас тэр энэ хэцүү асуудлууд Давид хааныг харах юм бол Давид хааны талаар бид нар маш их уншсан. Давид хаан бол маш их хэцүү нөхцөл байдалд амьдарсан. Хэцүү тэгэл бүх хэл гэр бүлийн хүндэтгэл мөргөл өрхөд Давид хаан бол хонь хариулж байсан. Голиаштай уулзаж байсан. Голиаштай за Саул хагүрийн алхаар хөөж байна, мөн түүгээр зогсохгүй. Тэр өөр хаан болно, аль хэзээний хааны тослогоо авсан ч гэсэн түүний хувьд бол хэцүү асуудлууд маш их байсан. Тэгвэл маш олон бааtruуд нь түүнийг эсэргүүцэх жишээтэй өөрийнх нь хажууд байсан. Өөрийнх нь доор өйсөн баатар бол түүнд дуулахгүй байсан, түүгээр зогсохгүй. Түүний Абсалом хүртэл өөрийн алхыг хүсэж байна. Тэгэл өөрийнх нь хүүг, өөрийнх нь баатар, өөрийнх нь доор байсан тэр дайчин алч байна. Тэгэл энэ бол хэцүү асуудлуудыг Давид бээрээ үзэж харж байгаа боловч тэр болгоны өмнө бурхан болоод тослогдох хүч чадлыг дүүргэж өгч ширээ засаж тэр дайснуудынх нь өмнө айж чичирч хэцүү асуудлуудад байгаа зогсохгүй харин бэлхэн дүүрлийг бол тэр мэдэх боломжтой мэдсэн үзсэн Давидын хувьд тэр итгэлийн амьдрал гэдэг мэн. Энэ бол онол сургаал биш, итгэлийн амьдрал гэдэг мэн. Сурах биш, итгэлийн амьдрал гэдэг нь итгэлийн амьдралаар амьдарч байгаа би дүгд биэр үзэж мэдэх хэрэгтэй. Бурхан үгийг өгч байгаа шалтгаан нь юу юм бэ? Дуулууртай байхад бурхны хүч чадлыг үзэж мэдэж бурхны оршихыг мэдэрч бурхан бол бид нарт бэлхэн дүүрж өгч байна гэдгийг бол бид нар үзэж мэдэж бурханд бид нар өөрөөхөд 5-7-2 зогсны дүүлтер дүүргэж өгч байна гэдэгт найдах хэрэгтэй. Амен. Тэгэхээр Давид хааны хувьд
Бээрээ үзэж мэдсэн учраас үзэж мэдэх тусам тэр эзэн найдаж байна. Амен. Тэгэхээр бид Бурхны үгэнд дуулууртай байхад энийг бол бээрээ үзэж мэдэх бөгөөд миний итгэл бол өсөхөөс өөр аргагүй тэр шалтгаан нь. Тэгээд бид нар нэг удаа бээрээ үзэж мэдэх юм бол үнэхээр ийм ингэж болох болов гэсэн сэтгэл зүрх байдаг. Харин энийг эзэн дотор үзэж мэдэх тусам юу бий болох вэ гэхээр эхлээд бол найдвар байхгүй байсан, сүултээ бол маш их найдвар гурьлах дотор явах тусам Бурхан дотор маш их том гурьлахтай болно шүү дээ. Бурхан бол ингэж ажиллаж байна гэдэг өшөө илүү. Тэгэхээр миний энэ харж байгаа энэ харц маш жоохон зүйлийг харж байсан бол явах тусам миний энэ харах өнцөг бол өшөө илүү өргөн харж ийсний дотор найдлахтай байж энэ. Харин бид ертөнцөд амьдрахтаа ертөнцөд сайхан амьдрахс гэж бодож байсан бол сүулдээ сүнсээр өсөөд ирэхээр мөнхийн бурхны улсад найдах итгэгч нар болж өсөж байна шүү дээ. За миний хувьд анх тэр хүүхдүүдийг удирдахтаа юунд үнэхээр найдахаа мэдэхгүй зөв үгэнд итгэхэл тэгэхэд бол бага сургуулийн хүүхдүүдийг би удирдах байсан. Тэгэхэд Бурханы гайхамшигт ажлууд хийгдэхэд миний бол ерөөсөө бодоагүй Бурханы тэр зөвлөд хийгдсэн хүүхдүүд бол эмчлэгдсэн, чөтгөрөө зайлсан, ариун сүнсээр дүүрсэн, харь хэлээр ярьсан. Үнэхээр тэр бяцхан хүүхдүүд яаж юм харь хэлээр ярьж байна гэд тэгээд миний үзэж мэдсэн учраас тэрний дараа бол би бол Бурханаас өшөө илүү Гордон найдаж Бурхан бол гайхамшигтай ажилдаг гэсэн бат итгэлтэй болж явах тусам миний зүрх сэтгэл өшөө илүү агуу томор харж байна. Харах өнцөг минь улам илүү өргөн болж байна. Явах тусам Бурхны хаанчлал тлийг бол мэдэж байгаа бөгөөд энийг бол Бурхан хүсэж байна. Тэгэхээр бид нар дуулал номын 23-ыг харахад Давид хаанч гэсэн би энэ болгоныг биэр үзэж байна шүү дээ. Үхлийн харанхуй хөндгийг туулсан ч зөв би бол жоохон бэртчих юм шиг байна бишээ. Харин тэр бол үхэл хүртэл яваад үхлийн өмнө хүртэл очиад буцаж ирсэн шүү дээ. Тэгэхээр 6-ыг харах юм бол сайн сайхан хийгээд хайр энэрл тань насан туршид минь намайг лавтай тагна эсний өргөн би мөнхөд оршин суун дуулал 23:6. За миний хувьд бол эзэн дотор биеэр үзэж мэдсэн зүйлүүд байна. Давид хаан Голиашиг алхаас өмнө юу гэж хэлсэн бэлээ? Санж байна уу? Саул хаан чи яаж энэ Голиашиг алах юм бэ? Чи бол хийх боломжгүй гэж хэлэхэд Давид тэгэхэд юу гэж хэлсэн бэ гэхээр Саул хаан минь би урд нь надад ийм ийм зүйл болсон гэж өөрийнхөө биеэр үзсэн зүйлүүдийг бол хэлсэн. Бурхан надад ингэж тусалсан. Тэнд бол би сургаал дагаж хийж байгаа үлдэж байгаа юм бишээ. Харин Бурхан надад гайхамшигтай ажиллаж байгаа зүйлүүд байна. Би хондыг хариу хондоо хариулж байхад арслан ирээд хони минь барихад би бол тэр саз арслан алсан мөн баага ирээд мөн баага хүртэл би алж байсан. Миний хувьд бол би энэ болгоныг хийсэн учраас Бурхан надад болоод тэгэхэд тусалсан. Тэгж биэрээ үзэж мэдсэн зүйлээ цаавал хаанд хэлээд энэ Голиашиг алах бол миний хувьд л юу ч бишээ гэж болов хэлж гарсан шүү дээ. Тэвнес биш ингэж болох болоо үгүй болоо гэсэн тийм ямар ч найдваргүйгээр нэг удаа хийж үзэхүү гэж болов хэлээгүй. Харин Бурхныг үзэж мэдсэн учраас
Бурхан бол ямар бурхан бэлээ гэдгийг бол Давид тамбир үзэж мэдсэн учраас тэр арт түмний өмнө хоёр улсын өмнө тэр Голиашийг бол алах боломжтой байсан тэр шалтгаан нь тэр хэмжээгээрээ өөрө бурханыг үзэж мэдсэн учраас тэгэхээр энэ бол бидний биеэрээ үзэж мэдсэн зүйлүүд итгэлийн амьдрал дотор минь заавал байх хэрэгтэй. За бид нар анх итгэлийн амьдралаар амьдрахад бол маш их хэцүү. Бурхан үнэхээр яаж ажиллахын энэ дээр бол ямар ч найдвар байхгүй байна. Тэгшүүдээ тэгээ бид нар Бурхан дотор энийг үзэж мэдэх тусам ариун сүнсийг улам илүү дүүрэн ариун авах тусам Бурханы хүч чадлыг бид нар үзэх тусам бидний итгэлийн амьдрал дотор эцсээ хүртэл явдаг бөгөөд тэр хаа хүртэл явах вэ гэхээр би өөрийн амийг өргөх хүртэл эзний өмнө эзэн болоод миний амьдралын туршид намайг үнэхээр хамгаалж удирддаг учраас айх зүйл байхгүй гэж итгэлийн амьдралаараа Бурханд бол үйлчлэх боломжтой болдог. Тэгэхээр энэ бол бид нарт маш их хэрэгтэй. Иесус та нар ариун сүнсийг заавал аваарай гэж хэлсэн шүү дээ. Ариун сүнсийг заавал аваарай гэж хэлсэн. Ариун сүнсийг заавал авч бүгдийг эхлүүлээ гэж хэлсэн шалтгаан нь Бурхны үг. Бурхныг би бол сайн үзэж мэдэх хэрэгтэй. Ариун сүнс миний дотор орж ирж намайг удирдах хэрэгтэй. Би ариун сүнсний хүч чадлыг үзэх тэр хоромд миний найдаж байсан зүйл бол миний энэ харж байгаа харц болоод өргөсөх бөгөөд Бурхны хаанчлал харагдана. Дахин төрж вэж Бурхны хаанчлалыг харах боломжтой гэж хэлсэн итгэдэг хүмүүс бол биеэрээ үзсэн зүйлүүд байна. Ариун сүнсийг авч мөн харж байгаа тэр зүйлүүд мэн бидний итгэх тэр хормоос эхлээд бол Бурхны хаанчлал харагдаж байгаа учраас би Бурхны хаанчлалыг үзэж мэдж байгаа учраас тэндээс эхлээд итгэгч хүмүүс бол биеэрээ үзсэн зүйл бол маш их үн болон найдвар маш их өндөр байдаг. Бид нар бол тэндээс эхлэх хэрэгтэй. Давид хааны хувьд бол тэгж эхэлсэн. Миний хувьд бол дутуу зүйл гэж үгүй. Миний итгэдэг бурхан, миний үнэхээр үзсэн бурхан бол дутуу зүйл үгүй. Эцсийн хүртэл намайг удирддаг бурхан гэсэн итгэлийн амьдралыг бол хэлсэн. Өнөөдөр ч гэсэн та бид бүгд энэ бол одоо өнөөдөр бол хуучин гэрээ биш. Бид нар бол үннийг хүлээн авсан шинэ гэрээний дотор амьдарч байгаа хүмүүс учраас ариун сүнсээр бид нар бол үзэж мэдэж бидний энэ харах зүйл бол бурхны хаанчлал, бурхны хаанчлыг улам бурхны хүч чадлыг улам илүү үзэн мэдэж бидний найдар бол улам илүү өргөн болох хүч. Тэгэхээр ямар ч зүйл тохиолдсон энэ дээр гарч байна шүү дээ. Миний сайн сайхан насан туршид минь намайг дагана. За тэгэхээр тэнд бол кемп болох юм бол бурхны хүч чадал КМТД хийнэ, бурхны ажил гайхамжтай хийгдэнэ. Тэгэхээр энд бол бид нэр хүч чадалгүй хүч чадалтайгаас болоод биш бурхны үг байгаа учраас тэр ийм бат итгэлтэй байж үргэлж бурхны өмнө итгэлийнхээ амьдралыг харуулж эзэнд үйлчилсэн Иммануэль чуулган байхыг хүсэж байна. Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдаж таны хаанчлал ирэх болтугай. Хүсэлтэн тэнгэрчгийн газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь далахыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучласны аль бидний өрийг уучлаач. Биднийг сорилтнд оруулаач. Бузар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал хүч чадал алдар. Бүгд таны. Амен. Сам чуулганы хадлуун цэлээ гэрч өөрөө пагмасыг хаастыг